ஐயோ மரன், அம்மி உத்திகிருந்தே. வுஸ்து ஜர்ச்சம். வுஸ்துகே. ஹோஸ்து. அக்மத்தி சியும்த்தேத் மே. நாத்துதைக் சானாய். திரிக் சானுகும். அச்சிரால்தா சானாக அல்லையாசித். யுவே. சானு சாகோ. நே. Hey, Эдгээр энэ төслийг хийх юм бол бүхэл бүтэн хүрээ байлаа. Өгчөв жашид билээ. Энэ хавийн бүх болон дохой, дав сондуулын доор хүртэл камер байрлуулж бүтэн сар ажиллацгаалаа. Дахиад өөртөө зориулж ийм юм зохион байгуулсан гэж намайг мэдэх юм бол зүгээрээ гшөө. Танаа хүү гэж түүхийн мэдлэг ногоон ааш. Уу! Хойд татаж байна. За. Мана маяг энэ эмэгтэйг сонгож байна.